Солонгос хоолнд дуртай болгонд зориулж, Монголд анх удаа бүх насны хүмүүс бизнес эрхлэгчдэд зориулж, Солонгос хоолны мэрэгжлийн багш 100% солонгос технологиор бүх төрлийн солонгос хоолыг маш хямд, чанартай зааж өгнө. 100% дадлага дээр нүдэрэ харж, өөрийнхөө гараар хийж, амталж, жинхэнэ солонгос хоолны гайхамшигт суралцах болно. 30% хямдарсан байгаа тул та яарарай.